Улаанбаатарын бас энэ ерөнхий төлөвлөлт за энэ 2040 он хүртэлх ерөнхий төлөвлөгөөний гол зорилго ашиглуулын. Тэгэхээр 379 жилийн түүхтэй манай Улаанбаатар хот маань бол эсхий хотоос Азийн цагаан дагналтлаа хөгжлийн тодорхой үе шатуудыг туулж хөгжиж ирсэн. Тэг өнөөдөр дэлхийн 400 гаруй мегаполис хотын нэг болж сая 400 орчим мянган хүнтэй том хот болж хөгжсөн байгаа. За Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөг анх шинжлэх ухааны үндэслэлээр 1954 онд бол хуучнаар зөвлөлт улсын мэргэжилтнүүд бол хийсэн байгаа. За энэс хойш бид хүн бол 5 дахь удаагийн ерөнхий төлөвлөлтийг хийгээд энэ ерөнхий төлөвлөгөө бол манай Улаанбаатар хотын шинжлэх ухааны үндэслэлтэй хөгжлийн эхлэл үндсэн болсон гэдгийг та бүхэнд хэлмээр байна. За Монгол Улсын зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжиж орсноос хойш 5 дахь хөгжлийн ерөнхий төлөвлөгөө буюу Улаанбаатар хотыг 2000-аас 2020 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөөг Монгол Улсын архитектор инженерүүд өөрсдийн гараар бие даан боловсруулсан байгаа. За одоо өнөөдөр бол бид бүхэн энэ 20 он хүртэл хөгжүүлэх Монгол инженерүүд архитектурууд хийсэн ерөнхий төлөвлөлтийн дагуу явж байгаа. За бид нар 30 он хүртэлх тодтоглоо бол мөн Монгол Улсын их хурлаар батлуулж хэрэгжүүлж байгаа. За одоо бол бид нар 2040 оныхоо ингээд ерөнхий төлөвлөлтийг хийхээр ингээд явж байгаа. 10 жилээр бол нийслэлийн төлөвлөлт хийгээд явдаг байгаа маа. За тэгэхээр Улаанбаатар хотын энэ ерөнхий төлөвлөгөөг барьж ажиллана гэдэг бол хотын захирагчийн хуулиар хүлээсэн үүргээ. Хэрвээ энэ ерөнхий төлөвлөгөөг хуучлан батлагдсан ерөнхий төлөвлөгөөг барьж ажиллахгүй бол хот өөрөө эм самбраагүй байдал төлөвлөлтгүй болж бусад бүх асуудал эм самбраагүй болох юм ихтэй тавьдаг. Тийм учраас энэ ерөнхий төлөвлөгөө барьж ажиллахын тулд бид хүмүүс өнгөрсөн жилүүдэд дараах арга хэмжээүүдийг авч хэрэглэсэн байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын суурьшлийн бүсийн хэлэлцээрийг тогтоосон, та бүхэн мэдж байгаа улаан шугам тогтоосон захирамж гаргасан байж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ Улаанбаатар хот бий болсон төгжрэл, энэ агаарын бохирдол гээд олон асуудлыг бий болгосон гол юм нь бол энэ хязгааргүй хэлэлт байсан. Улаанбаатар хотын хаяанд хэн ч хамаагүй хаач ирээд буучдаг. За ирээд буусан хойно ямар нэгэн шалтгаанаар бол тэндээ суурьшлийн бүс тогтоож авдаг. За тэрлүүгээ цахилгаан татуулж авдаг, худаг гаргуулж авдаг. За ингээд хязгааргүй уул ус жалгагүй дамжаад Улаанбаатар хот хэлж ирсэн. Тэгэхээр бид нар 2016 онд Улаанбаатар хотын улаан шугамыг тогтоогоод яг 20 он хүртэл хөгжлийн төлөвөөр энэс цаашаа хэлэхгүй. Энэ дотроо зөвхөн суурьшлийн бий ус болгоно гэсэн хэлэлцээрийг тогтоосон байгаа. За бид бүхэн бас Улаанбаатар хотын хил хязгааргүй тэлэлтийг зогсоож Улаанбаатар хот ер нь хэдэн сая хүнтэй ямар суурьшлийн бүстэй ямар байх юм бэ гэдэг үүднээсээ бол бид нар энэ шилжилт хөдөлгөөнийг зогсоосон байна. За эхний жил бол 16-аас 17 онд бол бид нар хотын даргын захирамжаар бол шилжилт хөдөлгөөнийг зогсоож ирсэн. За одоо бол бид нар 20 он хүртэл Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр бол энэ шилжилт хөдөлгөөнийг зогсоосон байна. За энэ нь хэдийгээр бас хүний шилжин суурьших эрхтэй холбоотой асуудал боловч Улаанбаатар хот шилжиж ирж байгаа иргэдийн хувьд бид нар энд амьдрах эрхийг нь хангаж чадахгүй тийм чадах дэд үтцийн болон бусад эрх зүйн боломж чадвар муу байна. Тийм учраас боломжгүй байна гэсэн үндслэлээр бол энэ хязгаарлалтыг хийсэн. Ингэснээрээ одоо байгаа төвшөндөө энэ Улаанбаатар хот ямар хэмжээнд хөгжих ёстой юм бэ? Бид нар бий болгож байгаа дэд үтцэд бий болгож байгаа нийгмийн чиглэлийн барилга байгууламж нь хэдэн сая хүнд хүрэх ёстой юм бэ гэдгээ тооцоо хийгээд төвшөнд нь барих ёстой юм байна. Тэгээ энэ төвшөндөө шийдснийхаа дараа бол шилжилт хөдөлгөөний асуудлаа шийдээ гэсэн ийм зүйлийг хийсэн байгаа. За гуравт нь бол бид нар энэ Улаанбаатар хотын гэр хорооллын асуудлыг бол бас шийдэх хэрэгтэй. Тэгэхээр Улаанбаатар хотын маань энэ суурьшлийн бүсийн ихэнх талбайг бол гэр хороол эзэлж байгаа. Тэгээ энэ гэр хороолол гэж яриад байгаа. Заримдаас бас бидний тэнд л хамаг муу муухай юм байдаг юм шиг ярьдаг. Энэ гэр хорооллын суурьшлийн бүсийг яаж орчин үеийн хаос хороол болох юм. Тэнд энэ дэд үтцийн шумуудыг яаж хүргэх юм бэ гэдэг асуудал Улаанбаатар хотын төлөвлөлтийн бас нэг гол чухал асуудал байгаа. Тэгээ бидний сервис центр байгуулах замаар дундын бүстэй бол гэр хорооллын суурьшлийн бүсийг бий болгох зорилтыг бол шийдсэн байна. За мэдээж хамгийн гол асуудал бид Улаанбаатар хотын олон төв тогтоох асуудал. Өнөөдөр бид нар зөвхөн баг тойрог гэсэн нэг төвтэй ийм хот байгаа. Хотын 2030 он хүртэл хөгжих төлөвлөгөөр бол Улаанбаатар хоёр төвтэй болох ёстой. Нэг нь одоо байгаа бидний баг тойрог төв, хоёр дахь нь бол яармаг төв байгаа. За 8 дид төвтэй болох ёстой. Энэ дид төв нь бол одоо бидний бүтээн байгуулаад байгаа энэ Сэлэв, Баянхушуу, Дамдаржаа, Сонсголон, Амгалан гэх мэт ийм дид төвүүд болох ёстой. Нөгөө талд нь бол дагуул хотуудын тухай асуудал байгаа. Дагуул хот бол Айра Сити, Майдер Сити, Зуумод хот, Налах гэдэг энэ дагуул хотуудад Улаанбаатар төвлөрийг задлахын тулд ямар ажил хийх ёстой вэ гэсэн асуудлыг шийдсэн байгаа. Тэгээ энэ төвүүд рүүгээ бол хотын төр захиргааны байгууллагууд шилжүүлэх ажлыг хийсэн мэдж байгаа. Та бүхэн бид 2019 оны 1-р удирлэхэд хотын иргэдийн төлөөлөлтөд улсын даргын тамгын газар бол хотын төвөөс
хотын шинэ төв рүү нүүсэн байхаар бол төлөвтэй ажлыг хийгээ явж байгаа маа гэж. За энэ бүх ажлуудыг хийсний үндсэндээ бид нар Улаанбаатар хотыг хөгжүүлэх 40 он хүртэлх энэ ерөнхий төлөвлөгөөгөө боловсруулж байгаа. Тэр одоо бол хотын ерөнхий төлөлтийг хийхдээ бол одоо хуучин бол юу гэдэг ингээд ажлын хэсэг гаргаад гадна дотны архитектор инженерүүд суугаад за энэ тийм байна гэж хийждэг байсан бол 2040 оны төлөвлөгөөг хийхэд хамгийн гол санаа бол иргэдийн санаа бодолтой тулгуурлана. Дэлхийн ихэнх хотууд иргэд нь яг ямар хотыг хүсэж байгаа юм бэ? Юуг хийхийг хүсэж байгаа, хаана сууршихыг хүсэж байгаа, хаана ямар сууршлын бүс биелэх хүсэж байгаа гэдэг үндсэн дээрээ концепцийг нь бол иргэдийн саналын үндсэн дээр боловсруулдаг болсон. Тэгээ бид хүн бол энэ 2040 он хүртэл хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний концепц боловсруулах хуралдааныг бол албан ёсоор зарлаж байгаа. Энэ арт тал дээр та бүхэн энэ лого нь байж байгаа. Тэгээ энэ бол энэ санаанд манай иргэд маань бас идэвхтэй оролцоорой гэж үзэж байна. Энэ концепцийн шилдэг санааг цуглуулсны үндсэн дээр мэрэгжлийн хүмүүс, архитектор, инженерүүд маань бол хотын ерөнхий төлөвлөлтийг бол хийнэ. Тийм учраас бид нар дэлхийн шилдэг хотуудын төлөвлөлтийг хийсэн энэ дуршлагтай суулгуулж энэ шилдэг концепцийн санааг зарлаж байгаа. 40 сая хүртэл төгрөгийн шагналын сантай ийм концепцийн уралдаан зарлаж байгаа гэдэг хамгийн гол нь хэлэх гэсэн. За тэгээд нийт иргэд мэрэгжлийн хүмүүсийг бол энэ 2040 он хүртэл өөрийнхөө төрөлх нийслэлтээ хөгжүүлэх концепцийн уралдаанд идэвхтэй оролцохыг уриалж байна. Улаанбаатар хот нь бол нийтдээ газар нутгийн хувьд бол 470 мянган га цаг бол эзэмшдэг. Тухайн бүс дотроо бол 32,500 га дээр нь бол яг суурьшлийн бүс буюу улаан шугамыг бол татсан өнгөрсөн хугацаанд засагдсан шийдвэрээр. За энэ ерөнхий төлөвлөгөөг одоо биднээс цаашдаа бол зөвхөн мэрэгжлийн хүмүүс суугаад мэрэгжлийнхаа төвшөнд хийх бус иргэдийг бол илүү төлхөө оролцуулж иргэдийн одоо яг тухайн байшин дээр ямар үйл ажиллагаа, ямар одоо үйлдвэрлэл аж ахуй эрхлэмээр байна. Тэр санаануудыг илүү тусгасан ийм ерөнхий төлөв болгохын төлөө бол хийх гэж биднээс бол төлөвлөгөө гаргаад энэ оныг дуустал энэ концепцийн уралдааныг зарлаад явж байгаа. Энэ уралдаанд нь бол иргэд тухайн салбарт бол үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд, дээрээс нь сургуулийн оюутнууд, сургуулиуд бол бүрэн оролцох ийм боломжтой, ийм байдлаар бол давуу талтай гэж биднээс бол төлөвлөсөн. За үйл явцын хувьд бол ерөнхий байгууллагуудаас авч байгаа санал дээр бол биднээс 20 сая төгрөгийн шагналын сантай зарласан. Бусд иргэдээс ирж байгааг бол үлдсэн одоо шалгууруудаар нь тавиад хуваарлаад бол шалгаруулах ийм бол хуваартай явж байгаа. За яг өшөө нэг онцлог гэвэл ерөнхийдөө биднээс 40 он хүртэлх төлөвлөлтийг хийснээрээ цаашдаа одоо биднээсээ өмнө тулгараад байгаа газар олголтын асуудлыг бас ерөнхийдөө зэгцэлж зориултыг нь бол тодорхой болгох ийм зорилготой хийж байгаа ийм ерөнхий төлөв хийх гэж зорж байна.